Монгол Улсын засгийн газраас агарын чанарын 2-3 дугаар бүс буюу яг энэ өөрийн галлагаатай байгаа айл өрхүүдэд угарын хий мэдрэгч нэг удаа одоо хийм шийдвэр гарсан. Тэгэхээр одоо бол нийслэлийн засаг даргаын томхон газар дээр бол энэ бэлтгэл ажил бол хийгдэж байна. За санхүүжүүлэх нь бол байгаль орчин ажил жуулчлалын сайд буюу орчны бохирдлыг бууруулах үндэсний хороноос бол санхүүжүүлэхээр ингэж бэлтгэл ажил хийгдэж байна. За яагаад бэлтгэл ажил хийгдэж байна гэхээр угаар мэдрэгч маань өөрөө нэгдүгээрт олон одоо төрөл байна. Хоёрдугаарт 2-3 дугаар бүрсийн айл өрхөд маань бол за үндсэндээ бараг 200 гаруй мянган өөр одоо суудсанд байгаа. Тийм учраас бол яг энэ Монгол улсын яг энэ одоо 2-3 дугаар бүрсэд байгаа нэгдүгээрт орчноо таарсан. За хоёрт нь бол яг энэ угарын хий мэдрэх энэ үзүүлэлтүүд нь янз бүр байгаа учраас бол энэ бэлтгэл ажил бол яг мэрэгжлийн түвшинд хэрэгжилж байна. За ер нь бол ийм байна. Бид нарын бас нэг төрлийн судалгаа нь бол маш олон төрлийн зүгээр зах зээл дээр байгаа үнийн судалгааны хувьд бол $10-аас $200 хүртэл. Тэгэхээр энэ бол маш олон төрлийн үзүүлэлттэй байд юм байна. Нэгдүгээрт угарын хэм мэдрэгч байд юм байна. Хоёрдугаарт нь тухайн одоо орчинд тухайн улсын бас онцлогоос хамаардаг юм байна. Жишээлбэл зөвхөн угаар биш. Маш олон төрлийн одоо хэм элемент мэдэрдэг. Жишээлбэл газ хэргэлдэг одоо газ хэргэлдэг улс орнууд хүртэл жишээлбэл газ мэдэрдэг байд юм. Тийм учраас бол өнөөдрийн бид нарт тулгамж байгаа гол асуудал бол ерөөсөө л карбон моноксид буюу угарын хэм мэдрэгчл. Тийм учраас бол хамгийн одоо боломжтой дээр нь үнийн хувьд одоо боломжтой тийм сонгох. За яг одоо үгийн байдлаар бол бид нар 200 орчим мянган айл өрх байна. Тэгэхээр бид нар хамгийн одоо зүгээр хамгийн хямдхны тооцоход нэг 6 тэрбум орчим болох ийм тооцоол байна. Маргаашнаас тараагч эхлэх ёстой биш. Бид нар хуультай. Энэ бол төрийн уюу төсвийн хөрөнгө. Тийм учраас бол хуулийн дагуу л байна. Энэ бол 11 сарын 1-нд багтааж бид нар судалгаа бүх зүйлүүдэд тодорхойлоод 11 сартаа багтааж энэ надад ажиллаж байгаа юм байна. Боломж нэгдүгээрт энэ бол биелсэн. Энэ бол төрийн мөнгө. Тийм ээ төсвийн хөрөнгө. Энэ хуулийн дагуу л байна. Хамгийн их компани айл өрхөд зориулсан юм уу? Тэгээ уг нь бол яг зорилттой бүлгийн хандаа гэсэн нэг юм ярьж байна. Бүх айл өрхөд. 2-3 дугаар бүсийн. Олсноод өөр өөр байна гэдэг. Нэг айлд нэгээс бараг 2-3. Ер нь бол яг одоо жишээлбэл сая ингээд бид нар дуудлага ихссэн тийм ээ. Одоо угарын хордлогын одоо 24 цагаар штаб ажиллаж байгаа. Айл болгон өөр өн. Жишээлбэл халаалтын зуух ханам пиш ингээд өрөөгөө 3-4 хуваагдцсан. Тийм учраас бол жишээлбэл хордлогын энэ одоо дуудлагын одоо дүгнэлт хийхэд бол жишээл нэг өрөөнд л байх боломжтой шүү дээ. Тийм учраас бол 2-3 өрөөтэй айл өрх одоо ямар одоо шийдэл төрөх юм. Бид нэр ажлын хэсэг дээр энэ асуудал шүү дээ. Сонсоод тийш компани дээр өчтөр ал гарсан гэдэг юм мэдээлэл байгаа. Тийм байна. Тийм. Ихэр ноцтой ямар мэдээ. Оо ямар нэгэн ноцтой гэдэг юм уу үйлдвэрлэлд нөлөөлөх үст юм болоо. 3-5 төл шатсан гэдэг. За энэ бол мэдээж онцгой байдлын алба энэ хариулах бах тийм ээ. А ер нь бол бид нар шуурхай штаб дээр бол очиж ажиллалаа. Ямар нэгэн одоо үйлдвэрлэлийн одоо нөлөөлөх хэмжээний юм томруулгаа гараагүй.